Монголорн. Эм бол хүннү сүн үеийнээс хүчрэхэд явсан түүхтэй эзэн Чингисийн суу билэгдөр дэлхийг төхнүүлсэн их эзэн түгэрэн Аугай хөвөг дээдсийн үлгий. Нутаг дэвсгэрийн хэмжээгээр дэлхийн 17 дахь том улс 130 сая хүн амтай Японы ардыг дөрв дэхэн баруун Европыг бүхлээр нь багтаах өргөн уудам байгалийн асрын нөөц байлагтай уул ус оймод хангай говь хээр тал хослон жигдэрсэн дөрвөн улирлын өнгөтэй үзсгэлэнт энэ сайхан нутгийг монгол хүн эцэг нэгэн амьдарч байна. Тусгаар догтлоо Сергей Бадраас 1921 дууны ардын хувьсгалын дараах хүн жилүүд нь Монголын ард түмний хувьд үнэн хэрэгтэй эх орны хүн тусгаар догтлыг хамгаалан авч үлдхийн төлөөх үхэхсэхийн шуурган дундуур давшилсан тэмцэл байсныг түүхийн бодон гой хуудсууд гэрчилнэ. Баярлалаа. Сэтэн балтараг Юмжаагийн сэтэн бал гэсэн түүхэн үний тухай ярихад 100 жилийн ойгийн тэмдэглэл өнгөрүүлэх асуудлыг хэлцэхэд монголчуудынхаа үе үеийн буурал түүхийг ялангуяа 20-р зууны түүхийг бас дурдахгүй өнгөрч болохгүй болоо гэж би өөртөө бодож байна. 20-р зууны түүх бол монголчуудын үндэснээр бас живсэн түүх юм. Задарч, салж, сарниж, бутаарч, бусдын иргэшээлд орж явсны дараа 20-р зуунд монголчууд бас живсэн. 1911 оноо саны, 21 оноо саны, 45 оноо саны, 90 оноо саны том том үйл явдлуудаар монголчууд Монголын өнөөдрийн нийгэмтэй хүрэх гэж зорж тэмүүлсэн. 24 оны үндсэн хуулиа хүндэтгэл анхдугаар үндсэн хуулиа 40 он, 60 он, 92 оны үндсэн хуулиудаа хүндэтгэж харъя. Би яагаад хэрэгж байгаа вэ гэвэл 20-р зууны түүхийг бүтээхэд Юмжаагийн сэтэн бол гэсэн ийм түүхэн хүн гарт цаагүй яригдчих таарна. 44 жил Монголын төрийг өдөртсөн, жолоодсон. Монголчуудын түүхэнд Батмунх Даян хааны дараа орох хэмжээтэй тийм урт хугацаанд Монголын төрийг барьж ирсэн хүн байна. Мэдээж хэрэг хард цагаан хоёулаа байна. Хүн л байсан чинь, шийдвэр гаргаж байсан юм чинь. Гэхдээ 100 жилийн үл тэмдэглэж байна. Би өөртөө 200 жилийн, 300 жилийн, 500 жилийн тэмдэглэхэд Сэдэн Балтар цав цагаан байна гэж харж байгаа. Ягаад гэвэл өнөөдөр Чингис хааныг бид цав цагаан гэж хардаг. Чингис хааны 100 жилийн юм уу ойг ярьж ирсэн бол хард цагаан бид оюулаа л байсан. 1000 жилийн дараа бол бид их хаанаа цав цагаан гэж. Ягаад гэвэл Чингис хаан монголчуудын хувьд бурхан болсон. Бурхан. Яг тэр үн шиг монголчууд үндэснийхээ сор болсон зүтгэлтнүүдийг дээдэлж, хүндэлж, бишэрч чаддаг байх ёстой. Өнөөдрийн тухайд бол Сэдэн Балтар аль нэг намын хүн гэшээ. Сэдэн Балтаргийн хувьд бол манай хүн, танай хүн гэхин дэндүү жижиг асуудал. Сэдэн Балтар монголчуудын хүн. 1960 оны үндсэн хуулийн батлагдсан редакцийн комиссийн даргын Сэдэн Балтар байсан бий. Юмжаагийн Сэдэн Бал гэж ихэнхээр гарын шиг зурсан байгаа. Зөвхөн энийг харахад 60 оны үндсэн хууль бол тэр үеийн хөдөлжгүй үйлдвэрээс үйлдвэр хөдөлжгүй орон болох зорилго тавиад 50, 60, 70 Наяд оны ихний тэр том бүтээн байгуулалт явагдсаа. Бид бүгдээрээ мэднэ. Алдаа их байсан. Нэг намын үдэн суртал, нэг өмч, хэргаат системтэй улс оронд байсан. Гэхдээ энэ нь бол дэлхийн нэг хэсгийг нөмөрсөн тийм л систем байсан. Бид нар бол цагийн иргэшээл дотор амьдарч байсан. Харин тулгалтан дотор шийдвэрээ гаргадаг байсан. Эннээс хэнэн ч зайлж чадахгүй байсан. Ийм цагийг өнгөрөөж байсан. Гэхдээ бид нар Монголоо авч ирсэн. Монголчуудаа үдий дайны болгоход 20-р зууны түүхэнд манай одоо том удирдлагчид маш их нээж чадсан гэж ингэж үзэж байгаа юм аа. Би бол сэтгэл хөдлөж үг хэлж байна л да. 20-р зууны түүх бол монголчуудын зүрх шимширсэн хараа зүрхтэй түүх. Хатуу өгсөх сарчтыг тисч давж ирсэн тийм түүх аа. Тэмцээс 20-р зууны түүхээ зөв бичих юм бол
21-р зууны төвхөцөг бичигдэнэ. Тэтгэмэлтрийн тухай ярьж байгаа 100 жилийн тэмдэглэлтэд би бүх монголчуудын үйлс болгож нэг минутаа нэмж. Патрикшо, нэг минут нэми. Ямар нэгэн ардчилсан нам, ардын нам, бусад нам гэсэн яарлаг хэрэг байхгүй. Яг нарийн дээр 1984 онд тэр хэмжигдэж ярьж байгаа чинь бүгд нэрс Монгол Ард Улсын төрийн үндсэн хуулийн 82-р зүйлсэнд ажилчин, тариачин хоршуулсан ардыг эгнээндээ нэгтгэсэн Монгол Ардын Хувьсгалт нам бол Монголын нийгмийг өдөртөн чиглүүлэгч мандал жолоодох цусрын хүчин мөн гэсэн бичгтэй үед тэр хэмжигдэл болж ирсэн. Энийг тэр үеийн төр өөрөө хийсэн. Тэмчрээс хар цагаан, түүх, тэрчгээрээ байгаад хамгийн гол нь монголчууд босчилсан үеийнхээ цэцлэгнүүдийг үнэхээр одоо хүндэлдэг, дагддаг, ойгоон тэмтгэлдэг, эндээсээ түүхэн сурганж авдаг ийм байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэмчрээс оруулж ирсэн тогтоолыг бүрэн дэмжиж тагсахгүй энийг дагасан монголчуудыгаа босгож ирэх. Одоо бид нар бас эрчимтэй хөгжлийн зам дээр гарах гэж шатаа явлаа. Намайг муулж гутаа
Хасан ч болно би үнийг тэвчнэ. Намайг адал зүх яасан ч болно би түүнийг тэснэ. Намайг болж гутаа яасан ч болно би үнийг тэвчнэ. Намайг адал зүх яасан ч болно би түүнийг тэснэ. Монгол минь. Таагийн эх орноо санаж байх юм уу? Мохохгүй.